байна уу? Оо самаа нөө баяр цэцгтээ ярив. За, өрөөмд хүргэе. Бид нар нийслэл Улаанбаатар хотоос удастай мэдчилгээ дэлхийн монголчууд онлайн радиогоостой та холбогдсон байгаамаа. За, тэгэхээр юуны мэн танд төрс өдрийн баярын мэндийг хүндэтгэе хүргэе. За, манай радиогоор дамжуулаад таны хамгаас хайрт найз алдраагаас нь тань зориулаад мэдчилгээ илгээсэн байгаамаа. За, тэгээд сайхан найзаас нь илгээсэн мэдчилгээг танд дамжуулж өгье. Оршлог орвоод шинэ хүн болон мэндэлж олон олон хүнийг баярлуулсан онцгой энэ өдрийн мэндийг юуны өмнө хайртай найз чамд хүндэтгэн хүргэж байна. Санаа нэлэх нэгнээ олонны дундаас олж сайн муугийн танай данд ололцож сартай нартай хорвоод бодлоо хуваалцсан нөхөрлөн салахгүй шахам хансаад бисээ төшин явдаг ант найз гэдэг хорвоод ховор алдах эрдэнэ юм аа. Сайхан найзаараа би хаанч явсан бахархаж ийм сайхан найзтай да дэнд түүх баяртай явдаг чамда хязгааргүй хайртай шөө төрс өдрийн мэндийг хүргэе гэдэг дуучин одын дуулсан сайн байна уу миний найз хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, хоёулаа найзынхаа танд зориулсан дууг сонсоод эргэж толбогдъё. Та уцаа битгий салгаарай.
Окторгийн олон хүний донд онцолч миний найзал Эрдэнэ юм а. Их хөрөнгө харж нөхөрлөөгүй. Итгэлт найз минь миний Эрдэнэ юм. Эрдэнэ мэт үн цэнтэй ийм сайхан найзтай та. Би дэндүүх баяртай явдаг. Сайхан найзаараа хаан ч явсан бахархаж явдаг. Хэрвээ найзаагаа уурлуулж гомдоож байсан бол намайг очлаарэ. Төрсөн өдрийн мэдчилгээг нь оройд толсон бол бас очлаарэ. Чамтай хязгааргүй хайртай шүү гэд хайрт найз алдраагаас нь хамгаас хайрт найз баяр цэцэгтэй хэлгээс мэдчилгээг дөнгөж сахиргалээ. Заргад толбогдъё байна уу? За хайртай найзын хэдгээс өмтчлгээ таалагдсан болов уу танд? Маш их таалагдлаа. Найзтай баярлаа гэж хэлээ. За яг өнөөхөө мөчүүд найз наа соёлынх нь яриагаа сонсоод цоож байгаа. Танд найзтай хандаж хэлэх хөөг байгаа болов уу? Тэ юу хэлэх гэж хатаж чирэх чаддгүй. Гэтэл дандаа ингээ хүн дүүрэ амар гоё сэтгэл гаргадаг дандаа хүнд ингээд дандаа сэтгэлээ дэгсдэг ерөөсөө тийм сайхан найз минь байгаа юм. Тэгээд тэр хэрэгээрээ миний найзын амьдрал үргэлж хөөдөө ийш байх болтугай үргэлж дардан сайхан байх болтугай гэж найзтай хэлээ да. За тэгээд дандаа надаа ингэж гоё сюрприз байдаг байхгүй юу? Айгүй гоё сэтгэл гаргадаг. Тэгээд яах вэ? Энэ хүмүүс төчлөгөө баяр цэцэгт маань ус гинти мэлэг болсон баха. Тоёр хаан нөхөрлөлт болон таны амьдралд энэ рогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэе. Амьдрал нь аз жаргалаар төрөн ажил үйлсээ нь үргэлж удамжтай байхыг хүсэн гөрөө. Сайхан амраарай маргаашийн ажил үйлснээс амжилт хүсье. Маш баярлалаа. Танаа хамт олон зүйл ажиллаж амжилт хүсье. За бидэнд олбогдсон баярлалаа. Баяртай.